Watkins гэж хэн бэ? Тэр 2005 оны 1-р сарын 21-нд Америкийн Нэгдсэн Улсын Ohio мужид төрсөн. Watkins 2016 онд YouTube хаягаа үүсгэж байсан бөгөөд одоо түүний YouTube хуудсын нийт үзэлт 4 тэрбумыг даваад байгаа. Тэр зөвхөн YouTube суваг гэлтгүй Instagram дээр 28.8 сая, TikTok дээр 39 сая дагагчтай. 2021 оны 8 дугаар сард Watkins өөрийн YouTube сувагт Duty Booty нэртэй анхны синглээ цацсан. Энэ дуу удалгүй YouTube болон TikTok зэрэг бусад олон нийтийн сүлжээнд хурдан алдартай болсон юм. 2021 оны 4-р сар гэхэд түүний YouTube суваг 100 мянган дагагчтай болж чадсан юм. Тэрээр өөрийн шүтээн болох Кристиано Роналдотой уулзаж байгаа бичлэгийг TikTok-д нийтэлсэн бөгөөд 100 сая гаруй хүн үзсэн байна. Түүний нийт хөрөнгө 20-оос 30 сая ам доллар гэх тооцоолол байгаа. iShow Speed-ийн сувгийг 2004 оны 8 дугаар сард түр хугацаагаар хориглож байсан юм а. DegTalk Channels.